Төлөг. Аа. Суграа! Яасан бэ ага? Чи урдталтаа би чамд амар гоё юм үзүүлэх гээд ах чинь дээ. Тийм гоё юм байгаа мó? Гадаа. Яа. За тэр гоё юм чи харъя. Тэгвэл чи суучгаа. Би чамд амар юм үзүүлье заа юу? Сууж ин болох юм бол нэлзаач халах та. За за. За, юу яага? Сарах сарах сарах. Сарах. Аа. Чи надад мэрэг төргөө үзүүлмээр байна уу? Мэрэг төрг. Төлөг. Оо. Та нэрнгээс юм үздэг болсон юм уу? Буцаатай. Үзэлгүй яадгийг. Ага нь алгаараа ингэ одоо үзэж байгаа. Гэтэ би одоо хөдрөөр бол өстө бат штэ. Хөдрөр бол бат шүү. Хөөх. Ага, би тэгвэл үзүүлээ л да. Үзүүлэхгүй чи хаа болдгийг. Чи надад тэгээ юу үзүүлмээр байгаа юм? Аа, хайр дурлал. Аа, спорт. Ирээдүй. Улс төр. Би бүгдийн зөвгөн чадна. Хайр дурлал. Хайр дурлал уу? Чиний хайр одоо за ямар ч хэсэг үзээд өгье заа юу. Та сайн харж заа юу. За эхэллээ шүү. За. Энэ юу? Энэ бол Энэ болвол чи. За. Энэ юу? энэ би. Солиороод байгаа юм бэ? Би. Би байхгүй юу? За. Чи намайг бараадаад явах юм бол амьдрал чинь сайжирна. Энэ чиний амьдралд учрах найз охин чинь юм бэ? Одоо найз охин байх юм бүү? Одоо гарч ирнэ. За. За. Энэ мэрэг батчуу. За. За. Одоо чиний амьдрал чинь яаж явахыг би харъя. За. Оо. Оо. Дурдахын долоо. Энэ ямар учиртай гэж би тайлаад өгөх үү? Өө, ерөөсөө амархан. Чи ерөөсөө гэрээ зэвэрлэхгүй энэгт 7 гэдэг чи ойрын 7 хоногтой гэсэн үг шүү заа юу. Чи эндээ ойрын 7 хоногтой чи гэрээ зэвэрлэхгүй ингээд аягаа угаахгүй агаадаа туслахгүй байх юм бол хүү чамцтай бүр. Нэг тусгүй юм байна да. Аа, тийм үү. За гэхдээ яг хөө эргүүлсүүлээд харах уу? Харъя. За чи аавас мянгаыг авч өгш юм мэдүү? За. 6. Мууяр 6 гэдэг юм да. За яг уу нэг бол яг уу би аргалж өгч болно шүү. За юу. За. Өө 2. 2 6. За нилээн л хүчтэй. Нилээн л миний эрдэм шаардах юм да. Чи дахиад 500 авч өгөөрэй заяа аваас. 500 уу? За. Аа. Ее, яасан бэ? Мууяр 6 6 6. Өгтөө зүгээр ханд уу? Чи одоо энэ түрүүний хэлсэн юмнуудыг бүгдийг биелүүлээд явах юм бол ямар гарах нь вэ харъя заяа. За. Өө! Ийм л гоё байгаа штэ. Ийм гэгээтэй ийм гоё явах нь штэ. За. Харин хэрвээ чи биелүүлэхгүй явбал ямар явах нь үзье. Сарх сарх сарх. Яа. Өө! Тэгэл чи ингээл ийм болох нь шүү дээ. Тэгэхээр яах нь вэ? Яах нь вэ? Би танд туслана. Аа. Тэгээд гэрээ зэвэрлэнэ. Аа. Тэгээд хичээлээ сайн хийн. Энэ ерөөсө би ерөн шахаад байгаа юм биш шүү дээ. Тийм үстэй. Би юу шахаад байгаа юм биш. Энэ бол зүгээр мэрэг байхгүй юу? Энэ бол батны. Биш залбир. Залбир. Аа зүг аа. Үгүй биш ээ надаас залбир. За. За. За за. За. Ой, энэ юу үнэртэй байгаа юм бэ ой? Юу нэртэй тийм? Баас үнэртэй дээ шүү дээ ой. Та чи жинхэнэ мэдэрдэг юм шүү. Та би яарад тарчаагүй гараад ирсэн юм. Өө. Би ч бараг үзээд байгаа юм шүү. Одоо гайгүй. Одоо тэгэхээр би агаадаа туслах юм байна. Хичээлээ хийх юм байна. Гэрээ зэвэрлэх юм байна. Тэгэх юм бол за энэ андгаа үзнэ. Маргааш нь Амьдарч байсныг нүдээр үзээгүй ч Таны мэрэг өстө үнэ юм байна. мэрэг ээ. Тийм. Юу мэрэг? Юу юу мэрэг гэж Нөгөө нэг боол нь би ноён та гэдсэн мэрэг. Юу мэр би мэрэг зэрэг мэдэхгүй юм. Мэдэхгүй шүү дээ. Юу яриад байгаа юм байгаа? Нөгөө нэг үнэрлж байгаад мэдчихдэг та. Оо тий. Тий шүү дээ. Тэр өстө үнэ. Аа үнэ? Тэр би таныг өстө шүтсэн. Шүтсэ? Аа би тэгээ бүр хичээлдээ амар сайн болоод. Тэгээд бүр нөгөө нэг тоохгүй согж намайг тоож байгаа шүү дээ. Тоосоо. Тэгээ агаа би бүр нөгөө охинтойгоо зарим гэдээд кино үзэж ястаа гоё байсан. Оо. Би чамд хэлсэн шүү дээ. Яг тооно гэж. Тэгээ миний хичээл бүр амар сайн болоод. Тэгээ хичээлийн бэлдээ сайжирсан юм уу чи? Өнөөдөр шалгалтын дээр хэл авсан гэж Хэл авсан. Си авсан. Би нөгөө эд мэ бүтэ бүгдийг мартсан өө. Си. Тий. За арайчтэй өө. Суграа өө. Чи си авчаад миний дүү гэж хэлхээс ичээрэй чи. Яв. Арай арай. Сони юм да. Би бүр хөшөө сайн хичээх хэвээр болов? Агаа миний си үнэлгээг голоод байгаа юм биш. Тэгэхээр би хөшөө сайн хичээгээд би явах юм байна. Маргааш нь Би өнөөдөр шалгалтын дээр хэд авсан гэж. тэнийг юм уу ааши? Аа бүр ой. Би бүр 99 авсан. Бити онгороод дээ чи. 100 авч чадахгүй чи чи. 100 авах чинь яасан тэгвэл? Хоёрын оронд 99 авч ирснээс хамгийн гутамшигтай юм чинь 99 авах чинь мөн заа юу? Энэ юм ааш мот юм яа итаа биз. Зан олдохгүй маа. Явах чинь угаасаа. Ааш нь олдохгүй мааш нь тулам. Би одоо яах ёстой? Би явлаа. Бүр явлаа. Бүр би заавал 100 авах ёстой юм болов уу? За. Би хичээж хагаад агаата 100 авч ил үзүүлэх юм. Маргааш нь бүү ба бүү. Би тэр хичээл чинь тэгэж явахгүй мэдв. Яасан бол Би зөндөө хичээсэн шүү дээ. Би агаагаа итгэлийг эвдчихлээ. Харанду яасан бэ? Хурцлаа. Би таныхаа итгэлийг эвдчихлээ. Би бовчлаа. Би бүр 100-аас 1 авчлаа. Миний дүү агаан ч гэсэн нэг авдаг штэ. Та ч гэсэн үү? Хоёулаа жинхэнэ Ах дүүс. Муу хоёр хулгайчаа хэд авсан гинэ? За сайн байцгаана уу бүгдэнд нь. Сайн байна уу? Энэ бичлэг хүрж буй өдрийн мэндийг хүргье. За энэ хүү бичлэгийг яа хийж байгаа гэхээр за Жив хааны зүгээс халуун сэтгэл хандив анд нэгдэж байна. Энэ хорвоогийн нэгэн сайхан ээж манай шүр цэцэг эгч маань элэгний цирроз нь хамгийн эцсийн шатанда хүрээд одоо эмчилгээний зардал шинжилгээ тэр бүх зүйлүүд нь нийлээд 100-аас 150 сая төгрөгийн ийм зардал гарч байгаа юм байна. Тэгээд элэгнийх тахын дүүс монголчууд та бүхнийг энэ хандивын анд нэгдээсэ гэж хүсэж байна. Тийм манай нэг 100 зуудахгүй 5 зуудахгүй тий. Тэгээд бүгдээр нэгдэрээ та бүхэндээ баярлалаа. Бүгдээрээ нэгэн сайхан гэр бүл амьдрал бэлгэе.